Бизнес аялал нэвтрүүлгийг танд олон банк Z24 хүргэж байна. Ажил хэргийн аялалд тавтаа морил. Цаг баримтлал, шахуу хуваар, түргэн үйлчилгээ, бүтээмж, орчин, томилол, алжаал. Энэ бүхэн бизнес аяллаа амин сүнс үлээ. Энэ бүхний ард нислэгийн хуваар, зочид буудал, ресторан, entertainment гээд зохицуулах шаардлагатай олон зүйлс байна. Bloomberg танд аяллыг танд бага төлөв хүүхэн бас сонирхолтой байх үүднээс бизнес аялал цуврал нэвтрүүлгээ хүргэж байна. Бизнес аяллаа энэ удаагийн дугаар дэлхийд эдийн засгаараа хамгийн эрчимтэй өсөлт үзүүлж, хурдцтай хөгжиж байгаа хятадын нийслэл Бээжин хотоос хүргүүл. Сайн байцгаана уу, би хөтлөгч Ариун Болд байна. Бизнес аялал нэвтрүүлгийн удаагийн дугаар Бээжин хотоос үрж байна. Жил бүр дэлхийн эдийн засгийн форумоос танилцуулдаг International Financial Centers Index-ээр энэ хот 2016-нд 9-р чигсэн. Аж үйлдвэрлэлд эрчимтэй хөгжиж, эдийн засаг нь урдцтай өсөж байгаа энэ улс сүүлийн үед дэлхийн дахны анхаарлын төвд байна. Бээжинд руу явахдаа би онгоцны тийзээ Z24 аппликейшнээр захиаллаа. Бусад томоохон аппликейшнуудтай харьцуулахад өрсөлдгүй зэний апаар билет захиалахад ердөө 5 минут ч хүрэхгүй хугацаа зарцуулж байна. Харин санхүү болон аяллаа туршид учирж болох эрсдлээ голом тонкны Amex картанд даатгахаар шийдсэн. Олон улсын ихэнх газруудад ямар ч асуудалгүй ашиглаж болохоос гадна аяллаа даатгалах транзит нислэгийн үеэр Priority Pass-аар 1-р зэрэглийн лаунжуудад үнэгүй нэвтрэх зэрэг олон боломжуудыг зөвхөн нэг карт, нэг аккаунтанд багтаасан сонгох шалтгаан болсон юм. Улаанбаатараас Бээжин хүртэл үндэсний агаарын тээвэрлэгч Мяд компани, мөн Хятадын Air China компани шууд нислэг хийж байгаа. Хоёр компани хоёулаа өдөр болгон нислэг үйлддэг. Air China компани Boeing 737-800 агаарын хөлгөөр өдөр болгон тогтмол цагуудад нисдэг бол Мяд компани Boeing 737 агаарын хөлөг 100 цагийн хуваар чилжиж 7 хоногийн 3 өдөр өглөө 4 өдрийн үдээс хойш цагуудад нислэг үйлдэж байна. Хоёр цаг нислээ, Бээжинд ирлээ. Ямар ч байсан датасын модалж авах зүйтэй байна хамгийн түрүү. Дата симний хувьд би China Unicom-ийн үйлчилгээг сонголоо. Учир нь 180 юанаар 1 ГБ-ийн дата багцуулах, 100 юанаар дуудлагыг нэгжтэй даралдах симийг хурдж авах боломжтой. Цэн хоногоор Бээжинд ойрлох надад яг л тохирсон үйлчилгээ. Олон улсын 120 чиглэлээр шууд нислэг үйлддэг энэхүү нислэг буудлаас Бээжин хотын төв рүү таксигаар явхад 45-аас 50 минут, харин метрогоор явхад 1 цаг 25 минут зарцуулахаараа миний хувьд бол таксигаар явахыг сонгож байна. Бээжин танд хэд хэдэн аппликейшн хэрэгтэй болно. Ажил хэргийн шугамаар явах хүнд англи хэл дээр ч ашиглах боломжтой аппийн талаар бадралтай ярилцж байна. Бизнес аялагчдын хувьд Бээжинд хурж ирээд хамгийн түрүүнд одоо суулгах хэрэгтэй аппликейшн юу вэ? Эсвэл Бээжинд ирэхээс өмнө юу бэлдсэн байх хэрэгтэй вэ? За хамгийн түрүүнд бол ирэхээс өмнө мэдээж VPN-ыг суулгасан байх хэрэгтэй. Зарим аппликейшн ч юм бол хятад ирээд Бээжинд ирээд бол ажиллахгүй байх магадaltaй. Тийм учраас орноос гарахаас өмнө бол VPN-ыг суулгасан байх хэрэгтэй. Яг одоо Бээжинд ирлээ. За тэгэнгүүт хамгийн түрүүнд одоо хамгийн үндсэн хэрэгцээнүүдийг хангах аппликейшн юу гэж болох вэ? Шинэ хоол идэх ч гэдэг юм уу те? Такси дуудах ч гэдэг юм уу те? За хамгийн өргөн хэрэглэгддэг хамгийн одоо олон үйлдэлтэй функцтэй аппликейшн гэх юм бол мэдээж WeChat байгаа. WeChat бол мэдээж чатлах, видео кол, voice call яг одоо бусад social аппликейшнуудтай адилхан бүх үйлдэл байгаа. Мөн дээрэс нь та хэрвээ такси дуудах бол WeChat-ыг ашиглаад такси дуудаж болно. Мөн хоол захиалах, үзүр үйлчилгээ хийх хүртэл худалдаж авдаг. За баярлалаа. Бээжин хотын шилдэг зочид буудлууд болон ресторануудыг нэвтрүүлгийн дараагийн хэсэгт онцлог болно.
Бизнес аялал нэвтрүүлгийг танд олон банк Z24 хүргэж байна. Олон улсын хэд хэдэн томоохон корпорациуд энд байрладаг за маш олон бизнес болон цэцэглэн хөгжиж байна. Барууны түргэн хоолны газар, олон улсын болон үндэсний хэв загварыг хадгалсан бүх зэрэглийн зочид буудлгээд байрлах газар болон хоолны тухайд таны хувьд маш олон сонголт байна. Forbes Travel Guide 2017 Star Award Winners-ээр дараах зочид буудлыг онцолсон байна. Харин би энэ удаад Бээжин хотын хамгийн сайн байршилтай 5 хоттой өрөнд орны соёлыг костуулсан Waldorf Astoria буюу Hilton зочид буудлыг танилцуулах гэж байна. Бидэнтэй ярилцаж байгаад маш их баярлалаа, Брайан. Хятадын эдийн засаг өсөлттэй байгаагийн хэрээр Бээжин зорих бизнес аялагчдын тоос эрчимтэй нэмэгдэж байна. Юун түрүүнд бизнес аялагчдын хэрэгцээ, шаардлага сүүлийн жилүүдэд хэрхэн өөрчлөгдөж байгаа талаар танаас асуумаар байна. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд бизнес аялагчдын хэрэгцээ өссөн нэмэгдэж, тэдний зүгээс ирэх шаардлага ч өндөрсөн. 10 жилийн өмнө зочид буудлаар үйлчлүүлдэг хүмүүс тийм ч их зүйл хүсэж шаарддаг байлаа. Тухайлбал интернетийн үйлчилгээ авахын тулд төлбөр төлөх хэрэгтэй болдог байсан. Харин одоо бол зочид буудлаас үнэгүй интернетийн үйлчилгээ авна гэсэн хүлээлттэй байдаг болсон. Бизнес аялагчид илүү хялбар зүйл хүсэх болсон. Тиймээс тэднийг ирэхээс өмнө урьдчилж мэдэх, хүссэн бүхнийг нь бэлэн байлгаж, зохион байгуулсан байхыг тэд хүсдэг. Үүнтэй холбоотойгоор бид үйлчилгээний стандартаа ирсэн өрчилсөн. Сүүлийн үед ялангуяа тансаг зэрэглийн зочид буудлын гэдэг үүднээсээ зочдыг ирэхээс өмнө тэдний хэрэгцээ шаардлагыг тодорхойлж, ирснийхэн дараа сэтгэл хангалуун байлгахад ихээхэн анхаарч байна. Ер нь бизнес аялагчид жилийн аль улиралд Бээжин зорих нь их байдаг юм байна. Бээжинд бизнес аяллаа 2 оргил улирал бий. Хавар болон намар. Хаврын улирлын оргил үе 3-аас 6 сар хүртэл үргэлжилдэг. Өрн цаг ирж цэцэг дэлгэрдэг үе учраас жилийн хамгийн сайхан үе байдаг бөгөөд энэ үед ч бизнес аялал хийхэд хамгийн тохиромжтой байдаг. Энэ үеэр Бээжинд хэд хэдэн томоохон арга хэмжээ зохион байгуулагддаг. Харин намрын оргил үе 9-р сараас 12-р сарын дунд үе хүртэл үргэлжилнэ. Энэ үеэр Бээжинд Америклоод Европын бизнес аялагчид ихээр ирдэг. Тэд гэрээ хилцээр иж, хурал чуулганд оролцсон. Үзэгслэн үзэхээр энэ улиралд төлхөө ирдэг. Танай зочид буудлыг байрлаж байгаа нийт жуулчдын хэдэн хувийг бизнес аялагчид бүрдүүлж байна? Бизнес аялагчид манай нийт зочдын 25%-ийг эзэлдэг. Учир нь энэ бол Бээжингийн хамгийн хөдөлгөөнтэй хэсэг. Энд Бээжингийн бизнесийн төв гудамж, санхүүгийн гудамж нь давхар байрлал. Бүх юмтайгаа ойрхон учраас бизнес аялагчид манай зочид буудалд байрлах их дуртай байдаг. Сайн байршилтай гэдгээс гадна танай зочид буудлын гол онцлог давуу тал нь юу вэ? Waldorf Astoria зочид буудал найрсаг дотны үйлчлэгээ үзүүлэлгээрээ дэлхийд алдартай. Манай тансаг зэрэглийн 176 бизнес аялагчдад зориулсан вилланууд ч бий. Бүхэлдээ сүүлийн үеийн contemporary хэв маягаар тохижуулсан. Бид зочдыг буудалснаас нь хойш ая тухтай байдлаар хангаж, зочин бүрийн хэрэгцээ шаардлагад нийцүүлэн үйлчилж чаддаг. Энэ бол Waldorf Astoria Бээжин зочид буудлын хамгийн том давуу тал. Бээжинд байдаг зочид буудал бүр ийм үйлчлэгийг үзүүлж чаддаг. Баярлалаа, Брайан. Бидэнтэй ярилцсанд. Баярлалаа. Маш их баярлалаа. Бээжинд ирсэн хүн бүр Бээжин нухсыг амтлах ёстой гэсэн бичигдээг ойлоодаг. Харин ямар рестораныг сонгуул хизээч мартахааргүй амтыг мэдрэх бол. Би энэ удаа маш олон удаа шилдэг ресторанаар шалгаж байсан Dr. Shin рестораныг онцлох гэж байна. Бидэнтэй ярилцаж байгаад баярлалаа. Танай ресторан Бээжинг зорин ирж байгаа бизнес аялагчдад нэн түрүүнд ямар хоол санал болгодог вэ? Хятад тэр дундаа Бээжинд ирсэн гадны жуулчдад бид хамгийн түрүүнд шарсан усаа санал болгодог. Учир нь Бээжин хот нугсаараа дэлхийд алдартай. Тиймээс шарсан нугс бол Бээжинд ирсэн хүн бүрийн зайлшгүй идэх ёстой хоолны тэргуунд бичигддэг. Мэдээж шарсан нугс Бээжин төдийгөө олуулсаж алдартай. Гэхдээ яг юу нь энэ хоолыг ийм алдартай болгодог юм бэ? Яагаад хамгийн түрүүнд санал болгодог гэж?
Шарсан нугас бол 100 гаруй жилийн түүхтэй хятадын уламжлал болсон хоол. Хятадын түүх болоод соёлын салшгүй нэг хэсэг юм шүү дээ. Тэр дундаа манай ресторан бол шарсан нугасаараа дагнасан тансаг зэрэглийн ресторан. Хятадаач дуршлагаараа дээгүүрт ордог. Тиймээс бид гадны жуулчдад түүх соёлоос сурталчлагын зэрэгцээ тэдний нэн төрөнд идэж үзэх ёстой хоолно гэж үзэн шарсан нугасаа санал болгох юм. Тэгвэл бизнес хамтрагчтайгаа зоог орж байгаа бизнес аялагчдад шарсан нугаснаас гадна өөр ямар хоолыг санал болгох вэ? Шарсан нугаснаас гадна дим сам гэж нэрлэгддэг бага порцтой төрөл бүрийн жигэнсэн хоолны цуглуулгыг бид санал болгодог. Үүнд банш, жигнэмэг гэдэг төрөл бүрийн жигэнсэн хоол багтдаг. Үүнээс гадна дабл бойлд гэж нэрлэгдэг хятадын эртний уламжлалт аргаар хийсэн шүлнүүдийг санал болгодог. Мөн Бээжин дэрсэн бизнес аялагчдад Бээжингийн утсан гахаамах, дахианы махан румба зэрэг хоолнуудыг идэж үзхийг зөвлөж байна. Учир нь дахиан махан гүмба бол гадны жуулчдын дунд ихээхэн алдартай байдаг. Ихэнх жуулчид энэ хоолыг идэж үзэх хүсэлтэй байдаг. Баг зэргийн халуун ногоогоор амталсан мапо дауфуг мөн идэж үзхийг зөвлөж байна. Дагташийн ресторанынхаа талаараа манай үзэгчдэд ярьж өгөхгүй юу? 10 жилийн өмнө манай ресторан үйл ажиллагаагаа эхлүүлж байсан. Дагтэчийн 1949 ресторан нэгдэхээс өмнө энэ байгууламж үйлдвэрийн зориулалтаар ашиглагдаж байсан. Яг одоо бидний сууж байгаа хэсгийг сүүл чинээр барьсан юм. Гэхдээ мөн л хуучны үйлдвэрийн барилга шиг хэм маягтай баригдсан. Дагтэчийн ресторан маань хятадын уламжлалт арга барилаараа хоол хийхээс гадна рестораны маань тогтчлж мөн уламжлалт хэм маягтай гэдгээрээ үйлчлүүлэгчдийн анхаарлыг ихэд татдаг. Манай ресторан Дагтэчийн ресторанаас гадна дабл бар буюу гомингийн ресторан, бэр бар зэрэг хэд хэдэн төрлийн рестораны үйл ажиллагаа эрхэлдэг. Гэхдээ Дагтэчийн бол тэдний дундаас мөн Бээжиндээ хамгийн алдартай ресторануудын нэг. Ажилтай нь амжилттай болж, аялын тань төгсгөлд багч болов цаг зав гарсан бол бизнес аял нэвтрүүлгийн дараагийн хэсэгтээ хамтаагаарай. Бизнес аял нэвтрүүлгийг танд олон банк Z24 хүргэж байна. Аялалтай нь багч гисэн цаг хугацаа үлдсэн бол Бээжин хотод чөлөө цагаа өнгөрүүлэх сонирхолтой газруудыг танилцуулъя. Хэрвээ та технологийн орхойтон бол Бээжин хотод технологийн янз бүрийн үзэсгэлэнгүүд гарч байдаг. Энэ удаа миний аялалтай Wearable Expo давхцаж байна. Дэлхийд даяар зүүж хэрэглэх томог төхөөрөмжийн технологийн зах зээл нэлээд ахицтай байгаа. За 2018 онд гэхэд Америкийн нэгдсэн улсад 19 тэрбум Америк долларт хэмжигдгүйц боллоо гэсэн тооцоо байдаг юм а. Манай гол хөгжүүлэлт бол жолоочид туслах дэвшилтэт систем. Энэхүү систем замын шугам, явган хүний зам, бусад машины хөдөлгөөнийг мэдэрснээр жолооч аваар ослог гаргах, замын шугамыг санамсаргүй нэвтрэхээс зайлсхийх боломжтой болж байгаа юм а. Хоёр линзтэй родныг 360 камерын дүрс бичлэг болон фото зургийг 4К чанартайгаар авах хүчин чадалтай. Ухаалаг утастай Wi-Fi-аар холбож болно. Ингэснээр авсан зураг болон дүрсээ шууд камер дээрээс нийгмийн сүлжээнд оруулах боломжтой. Тэгэхээр энэ яг дүрсний жинхэнэ чанар гэж ойлгож болох уу? Яг тийм. Энэ роботын хөдөлгүүр нь юм уу? Тийм ээ, хөдөлгүүр нь. Манай компани хүн төрхтэй роботын технологи системийг хөгжүүлдэг. Инфос хөдөлгөөний системийг роботтой нэвтрүүлсэн манай гол онцлог гэж хэлж болно. Энэ системийн тусламжтайгаар роботууд маань яг л хүн шиг уян хатан, хурдан цогц хөдөлгөөн хийж чаддаг. Эгла аяллаар явж байгаа юм даа. Хамгийн ихтэй. Yeah, very nice, very nice. Би яг одоо Бээжин хотын зүүн хойд зүгт байрлах 798 Арт Дистрикт гудамжинд ирээд байна. Тэгэхээр энд бол Франц, Италиас хуулаад Япон, Солонгос зэрэг олон орны
400 гаруй урлаг соёлын байгууллага үйл ажиллагаа болж байна. 60 жилийн өмнө зэвсгийн үйлдвэрийн зориулалтаар байгуулагдсан энэхүү байгууламжийг орчин үеийн урлагийн арт галерей болгож өөрчилснөөрөө онцлог юм. Сайн уу юу энэ да уулзсандаа таатай байна. Сайн уу? Уулзсандаа баяртай байна. Баярлалаа. Хоёулаа энэ бүтээлүүдээс яриагаа эхлэе. Яг одоо манай галерейд уран бүтээлч Ян Шингуаны бие даасан үзэсгэлэн гарч байна. Энэ бол түүний 2 дахь бие даасан үзэсгэлэн. Хамгийн түрүүнд энэ бүтээл таны нүдэнд туссан баг. Хачин чимээ сонсогдож байгаа биз? Энэ бүтээлээ тэр үйлдвэрийн хаягдл материалаар хийсэн. Харин үүн дээр түүний хийсэн 3 дүрс бичлэг гарч байгаа. Үнэн дээр тэр энэ удаагийн үзэсгэлэнгээр хүн төрөлхтөн болоод байгалийн харилцаа холбоог харуулахыг зорьсон. Аль дээр үеэс л хятадд байгаль дэлхийг их газар болон байгаль гэж ялгаж салгаж нэрлэдэг байсан юм. Их газар гэдэг нь хүн төрөлхтний амьдарч буй хэсгийг хэлж байгаа бол байгаль гэдгээр зэрлэг онгон байгалыг нэрлэдэг. Ян Шингуаны хувьд энд толилуулж байгаа бүх бүтээлүүдээрээ байгаль болон хүн төрөлхтний нарийн холбоог 70 дутгаар илэрхийлж харуулахыг хүссэн. Энэ дэлгэцээр үргэс тасдаж байгаа дүрс бичлэг гарахтай зэрэгцээд хачин чимээ сонсогдож байгаа биз? Энэ бол ургамлын ёолох чимээ. Өвс ургамал төдийгүй байгаль ам амтай гэдгийг илэрхийлж байгаа юм. Тэмээ сонсож мэдэрч байна. Тэгэхээр байгаль бол хариу үйлдэлтэй, сэтгэл хөдлөл, мэдрэмжтэй зүйл гэдгийг түүний энэ бүтээлээс харж болно. Бээжин хотын урлагийн цөм болсон 798 урлагийн гудамжийн талаар бидэнд ярьж өгөхгүй юу? 798 урлагийн гудамжийг бид урлагийн гудамж, урлагийн парк гэж нэрлэдэг. Урлагийн гудам болохоос өмнө энэ хэсэг бүхэлдээ үйлдвэрийн бүс байсан юм. Цэргийн зориулалттай зүйлс зэр зэвсгийн үйлдвэрүүд энд үйл ажиллагаа явуулдаг байсан. Тухайн үйлдвэрлэл эрхлэгчид анхнаасаа энэ хэсгийг 798 гэсэн тоогоор нэрлсэн байсан л да. Хожим 1990-ад оны үед нэгэн уран бүтээлч ийм газар байдгийг олж мэдсэн байгаа юм. Маш том хэмжээтэй уран баримл хийх газар хайж байсан түүний хувьд энэ газар хамгийн боломжтой, тохиромжтой газар нь байсан. Тэр бүтээлээс төрөж эхэлсэн. Энэ нь бусад уран бүтээлчийн чихэнд хүрч олон бие даасан уран бүтээлчид энэ газрын талаар олж мэдэн нааш нүүж ирэх болсон юм. Ийхүү 60 жилийн түүхтэй үйлдвэрийн барилгууд Бээжингийн урлагийн цөм, уран бүтээлчдийн урлангуу төвлөрдөг газар болж хувирсан. Тэгвэл яагаад жуулчид энэ газрыг зорин ирэх ёстой юм бэ? Яагаад 798 урлагийн гудамжинд ирж үзэх ёстой гэж? Бизнес аялагчид, жуулчид хинч бай, Бээжин дэрхээрээ хориотой хот, эсвэл цагаан хэрмрүүл гарч үздэг. Мэдээж энэ газрууд хятадын түүхэнд дурсагдсан, зайлшгүй үзэх ёстой газруудын нэг. Гэхдээ та хятадын тэр дундаа Бээжингийн орчин үеийн түүхтэд танилцахыг хүсэж байвал 798 урлагийн гудамд зайлшгүй ирэх хэрэгтэй. Ялангуяа бизнес аялагчдын ихэнх нь урлагийн бүтээл цуглуулдаг, эсвэл цуглуулах сонирхолтой хүмүүс байдаг. Тиймээс Бээжинд ирсэн л бол 798 урлагийн гудамд ирэх нь таны зайлшгүй хийх ёстой зүйлсийн нэг байх болно. Хэрэв та аль нэг спортоор хичээлж үзэхийг хүсэж байгаа бол танд хятадын кунфуг санал болгож байна. Зуны дэлгэр цагт гадаа амьсгалын засаг дээр төвлөрдөг кунфугээр хичээлснээр таны хобби нэгэрч нэмэгдэж болох юм аа. Today we will learn the Shaolin. Yeah, Shaolin Kung Fu. And then here you put the yoga ball. You press your hands, 1. Down, 2. Go. Бизнес аялал нэвтрүүлэг энэ түрээд өндөрлөж байна. Таны аялалд багч гисэн нэмэр болсон гэдэгт итгэлтэй байна. Дараагийн дугаар Сөүл хотоос хүрэх болно.